Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын их хурл 2023 оны 7-р сарын 6-ны өдөр Монгол Улсын үндсэн хууль, Хол Улсын их хурлын тухай болон Монгол Улсын их хурл урлын ханшлалын тухай хуулийн хүрээнд төрийн болон орон нутгийн өмчөд өмчөө оролцоотой зарим компаниудын нүүрс олборлолт, борлуулалт, тээвэрлэлт, экспортын үйл ажиллагаа болон бусад бараа ажил үйлчилгээтэй авалтын үйл ажиллагаанд ханшлалтыг, нотлох баримтыг шинжилэн судлахнах нээлттэй сонсгол зохион байгуулах, иргэд олон нийтийн мэдээлэлээр хангах хэн шалгалтын тайлбарыг Улсын хурлын 2023 оны намрын элч шуулганы хугацаанд баг танилцуулах үүрэг бүхий хэн шалгах төр хороо байгуулах тухай Улсын хурлын тогтоол батлсан билээ. Улсын хурлын гишүүнчээ Батэр 2023 оны 11-р сарын 8-ны өдөр тус хэн шалгах төр хорны бүрэлдэхүүнд орох хүсэлтэд ирүүлсэн бөгөөд Эдийн засгийн байнгын хороо Монгол Улсын хурлын хэн шалгалтын тухай хуулийн 33-р зүйл 33-ийн 4-р хэсэг Монгол Улсын хурлын шуулганы Хурлааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлээ 93-ийн 1-р хэсэг заасныг баримтлан хэнэн шалгах төр хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг 2023 оны 11-р сарын 15-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Тэд Орч ханд хэнэн шалгах төр хорооны бүрэлдэхүнд Улсын хурлын нэр бүхий гишүүдийг нэмж оруулах боломжийн талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олох хэн шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нисэн хурлаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ хэн шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлсэн талаарх Эдийн засгийн байнгын хорооны санал өгүүлэлтийг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж хэрэгтэй авах нь хүсээ анхаарал татсан баярлалаа.